36.6 тоонд хүрснээр манай улс 3 тэрбум ам долларын орлого олсон. Харин энэ оны тухайд цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan нүүрсний экспортын төлөвлөгөө тасарч тодорхой хуваар алдагдал хүлээж байна. Уулуурхан салбар Монгол улсын нэгдсэн төсвийн орлогын 23% экспортын орлогын 87% дангаараа бүрдүүлдэг. Экспортын үнцээс шалтгаалж манай улсын эдийн засгийн гадаад орчны нөлөө хэмжээ тусдгүйлээ. Тэгвэл 2020 оны сүүлийн хагас голлох түүхийд бол халтцсийн дэлхийн зах зээл төхөөрөмжөж нүүрс төмрийн хүдрийн экспортын бие тэмчин нэмснээр эдийн засаг аажимдаа сэрэх өөдрөг төсөөллийг мэрэгчлэнүүд эзэн байгаа. 2019 онд нүүрсний экспорт түүхэн дээд хэмжээнд буюу 36.6 сая тоонд өрснөөр манай улс 3 тэрбум ам долларын орлого олсон. Харин энэ оны эхний 8 сарын байдлаар 10 сарын 7 сая тоон нүүрс олборсноос 17.5 сая тооныг нь борлуулаад байгаа юм байна. Үүнээс 11.5 сая тооныг экспортлж 5.6 сая тооныг дотоодын хэрэгцээнд нийлүүлж 1.1 тэрбум ам долларын орлого олсон. 8-р сарын мэдээлэл байна. Олборлолтын хэмжээ 2019 оны эхний 8 сарынхтай харьцуулбал 40% борлуулалтад 35%, экспорт 45% тус борс үзүүлэлттэй байгаа. Өнгөрсөн онд 1 тонн үрсийг 92 ам долллараар борлуулж байсан бол энэ онд үн 72 ам доллар болж уурын энэ түвшиндээ тогтворч байгаа гинэ. Ер нь 6-р сарын 15 хүртэл бол нийт 15 хүртлээ хийх ёстой төлөвлөгөөт ажлын гүйцэтгэл байж тийм үү. Энэ бол 71% тасарсан байсан. За 6 сар, 7 сар, 8 сар, 9 сар, 10 сар бол экспорт ирчм бол нэмэгдэж байгаа. А нөхөж авахын тулд ажиллаж байна. А гэхдээ төлөвлөгөө бол биелэгдэх боломж байхгүй. Энэ бол бидрээс хамаарахгүй учраас энийг биелүүлэхэд бол одоо манай уурхаачд бол цаг наргүй ажиллаж байна. За ер нь бол нэг 70-80 орчим хувийн гүйцэтгэлтэй гарах болов уу гэсэн ийм урчсан тооцоотой байна. 11-12 сараас бол нэлээх зүйлүүд бол шалтгаална. 12 сард бол ер нь экспортын хэмжээ жилийн жил буурдаг. Ягаад гэвэл хятадын одоо нөгөө 5 жилийн бодлогороо тухайн жил таах нүүрсний квота тогтоцсон байдаг. Энэ квотанд хамаарат бусад улс орны нөгөө квотыг одоо уйлдуулах, за тэрний хэмжээг тогтоох юм ажлууд явагддаг учраас энэ дээр бас нэг 12 сард хэрвээ энэ байдлаараа байх юм бол бид бас нэг 80 гаруй хувьтай одоо төлөвлөгөөний биелийг хангах боломжтой байна. Мөн Монгол улсын экспортын орлогын 40% төсвийн орлогын 15% ойдлогоо эрдэнэт хэлцрээ зэсийн ордуудын экспорт үрдүүлдэг. Оны эхний 8 сард 905 мянган тонн зэсийн байжмал экспортлод байгаа нь өмнөх оны мөн ихтэй харьцуулахад 7.7% буурс үзүүлт юм. Нүүрсийг бодвол зэсийн экспорт цар тахлын үед хэвийн үргэлжилж байсан ч түүхий эдийн үр хүчтэй савлсан олон улсын зах зээл дээр үүсэн тодорхой бас байдал улмаас зэсийн үнэ 3-р сард 6300-аас 4700 ам доллар хүртэл буурсан ч эргээд 40% өсөж 9-р сарын байдлаар 6700 ам доллар төрөөд байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд COVID-19-ийг халдвар тээсэн хүний тоо 340 болсон. Дотоод халдвар алдаагүйч иргэд анхаарлаа сулруулж болохгүйг нийслэлийн онцгой комиссийн хурлаар сануулж, амны хаалт бүх нийтрээ хэрэглэх, за ялангуяа нийтийн дэвэрт маск зөөгөөгүй иргэнийг оруулахгүй байх үргийг хотын дарга өгсөн юм ба. Харин бодит байдлаар энэ даалгавар хэрэгжихгүйгээр барахгүй, амны хаалтгүй иргэн амны хаалттай иргэдээсээ олон болсон байна. Өдрийн цагаар